Ивент тэтгэгч Хас банк. Сайн байцгаана уу? За, сайн байна. Өөрийгөө танилцуул даа. Намайг Баатархүүгийн Энхмэнд гэдэг Дархан хотоос оролцож байгаа. Авьяаслаг монголчууд шоу таныг юугаар илүү их татваа? Гэхдээ ер нь аягүй гоё шоу санагдсан. Тэгээ өнгөрсөн жил би бас найзыгаа аягүй их дэмжсэн л дээ. Найзыгаа? Тий. Хэн? Баярсайхан. Оо. Аа, тэгээд чи бол юу бүр хүч авсан юм байна шүү дээ, тий? Тий, аймар хүч авсан. Баярсайханд мэнд хүргээрэй. За. Энийг Цааш хаана байгаа, лагерь дээр байгаа юу гэж. Одоо хүртлөө. За, дарханчууд үзүүлж өг дээ. Миний сэтгэл чамайг эргэн чод өгөрвэ. Сэтгэл хэлэхээс би Шүүка ахаас нэг асуу. Энэ Лхагва ахын дуу юм уу? Харанга дуулдаг. Аа, харангийн дуу юм тий. Тэгээ шууд Лхагва ахын хоолой сонсогдоод явчихсан байхгүй. Тэгээ би юм тодруулж байгаа. Би чамайг бол гоё дууллаа гэж бодож байна. Баярлалаа. За, тэгээ сэтгэлээ хэл дээ. Аа, надад бол сайхан санагдсан. Баярлалаа. Баяр. За, Чимгээ шүүгч. А Рокт би хэлсэн бол яг үнэн. Харангай Лхагватай яг л ижилхэн л дуулчих шиг байна. Яагаад? Яагаад гэвэл дууны сонголт буруу байна гэж би үзэж байна. Чи муу дуулсан гэж би бас хэлэхгүй. А гэхдээ өвөрмөц гэж би хэлнэ шүү. Чамд бол тийм хоолой сонсогдож байна. За, одоо ингээд шийдвэрээ сонсъё. Рок би. Тэнцлээ, баяр хүргэе. Баярлалаа. За, Чимгээ. Тэнцлээ. Баярлалаа. Чимгээ. А, Чимгээг нь уучлаарай. Би сая Чимгээг аягүй гоё үг хэлчихлээ гээд Чимгээ гэдэг үг миний ингээд зүрх сэтгэл. Чимгээ чи битгий намайг ингээд чимээд байгаа чи. За, дэги. Та нар дуугаа буруу сонгосон гэдэг юм. Надад бол үнэхээр бол таалагдсан. За, одоо би Манай чугаа гэж. Тэгээ би бас нэг ингэдэг юм. Миний зохиосон дууг ингээ хүмүүс дуулаад байхад ингээ жоохон эвгүй банд. Саяны дуу бас таны дуу юу те? Магадгүй. Өнөөдрийн сонссон дуунуудын 95% нь одоо Чуга ахын дуу орж ирсэн. Чи чинь тэнцээгүй. Тийм ээ. Би харин Одоо миний чи аль хэдийн үгүй миний зохиосон гэхгүй байна. Одоо манай шүүгчид аль хэдийн чи гурван саналыг Оо, хэлээгүй. Хэлээгүй, хэлээгүй. Аймар дэндүү бантаж. Чи ингэж бантуулах гэж ингэсэн биш үү? Би хэлсэн, Чимгээ хэлсэн, дэги хэлдэг. Одоо энэ Энэ хүнийг хэлүүлчихье да одоо яхаа шиг. Дэги. Та хэл. Шүүгч. Би хэлэх юм уу? За, хэл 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 хэл. Тэгээ би хэлье. Бантсандаа тэнцээгүй гэж хэлж. За, тэнцээ тэнцээ. За. Мэдээж би бас дөрөв тэнцсэн гэдэг энэ сайхан юмыг би чамд урам өгье гэж те хүч өгье гэж чамд амжилт хүсье. Баярлалаа. Яа. Ямар тактик хэрэгжиж вэ? Дөрвөлнг нь ийм шууд хийчихсэн. Тийм шүү дээ, өөртөө. За амжилт. За амжилт. Босгогийн буруу таних юм уу? Тийм гэнэ. Ямар гоё. Зогсоош. Ер нь нөгөө нэг жоохон ийм харангийн дуу тенор хоолойтой хүмүүс дуулангуут Адилхан болчихсон юм тий. болчихгоо. Эд нар чинь тэгээ нөгөө лавгааг ингэж дуу. Тэгвэл та юу яасан бэ? Таны гоё юм чинь харангийн дууг дуул ямар ч хүн бараг дуулах. Харин энэ харангийн дуу гэж мэдэгдэхээр тийм. Сайн байцгаана уу? Бид хөтлөгч Угнаа анхаа хоёр байна. Анхаа угнаа. За хичээсэн. Авьяаслаг Монголчууд шоуны сонирхолтой үзүүлбэрүүдийг үзэхийг хүсвэл YouTube сувагт нэгдээрэй.